Өнөөдөр Монгол бахархлын өдөр. Энэ өдөр их эзэн Чингис хааны мэндэлсэн түүхэн ан өдрийг бид тэмдэглэн өнгөрүүлдэг. Өвлийн тэргүүн сарын шинэ нэгний бэлэгт сайн энэ өдөр төрийн далбайг мандуулж төрийн тугийг цэнгүүллээ. Мөн улсын хурлын дараг зандан шатар, ерөнхий сайд оюун эрдэм болон улсын хурл засгийн газрын гишүүд төр нийгмийн сэтгэлтнүүд Чингис хааны хөшөөнд хүндэтгэл үзүүллээ. Тусгаар тогтнол сүлтгиймрийг илэрхийлж төрийн далбайг мандуулсан. Харин Монгол улс үн мөхөд мандан батарч төр улс түмэн олон амар төвшин аж төрхийг бэлэгдэж төрийн 9 хүлт цагаан түгийг өнөөдөр цэнгүүллээ. 2012 онд ерөнхийлөгчийн зарилгаар өвлийн тэргүүн сарын шинийн нэгний өдрийг их эзэн Чингис хааны мэндэлсэн өдөр гэж үзээд Монгол бахархлын өдөр болгож тэмдэглэхээр 10 орчим эрдэмтний саналаар шийдсэн. Энэ онд Чингис хааны мэндэлсний 859 жилийн ой тохиож байна. Төрийн түгийг мандуулж төрийн их түгийг цэнгүүлсний дараа улсын хурлын дарга зандан шатар, ерөнхий сайд оюун эрдэн болон улсын хурл засгийн газрын гишүүд төр нийгмийн зүтгэлтнүүд Чингис хааны хөшөөнд хүндэтгэл үзүүллээ. Тэгээ бид нэр ч одоо бахархах юмтай үндэстэн ардтам юм да. Эх орноороо бахархаж байна. Ягагтгүй Монгол улсын иргэн Монгол нутагт эргэн болж төрсэн энэ бол одоо бидний хүн болгоны бахархал. Хүн ямар нэгэнд бахархчээ бол тэр хүн өөрөө бас даруулгатай байна л гэсэн үг. Тийм. Тэгэхгүй өөрөө өөрөө бахархал цээж дилдээд бол тэр бол хүмүүжил биш шүү дээ, тийм ээ. Хүмүүжил гэдэг нь их тийм энгийн утгаар нь ойлгохгүй нь. Бусдад харьцах, усрантай харьцах, дэлхийн нийтэд харьцах. Тэгээ бүрд очихлах юм бол гэр бүл дотроо харьцах харьцаа. Энэ болгон дээр бол бахархал. Би өөрөө бахарах юмтай байж, би бусдыг бахарахчиж, надаар миний хүрэхтүүд бахарах байхаа гэж ингэж боддгийг. Зөвхөн түүхээрээ биш, өнгөрснөөрөө биш, өнөөдрөө одоо бахарах тийм сайхан үйлсийг монголчууд өнөө үеийнхэн манай хүүхэд залуучууд бүтээх ёстой шүү гэдгийг бидэнд сануулж байгаа ийм өдөр гэж би бас давхар бодож байгаа юм аа. Бидний сайхан түүх, эцэг өвгдийнхэн сайхан түүхээр бид бахархалгүй яах вэ? А бид бас сайхан түүхийг үлдээх ёстой. Тийм учраас манай үеийнхэн өнөөгийн монголчууд эвэн хичээгээрээ их үйлсийг бүтээгээрээ өр хүүхдээ сайн сайхан хүмүүс болгож хүмүүжүүлээрэй гэж би хүсэх байна да. 9 жилийн турш Монгол бахархлын өдрөөр Монгол төмний бахархал болсон эрхмүүдэд Чингис хааны одон гардуулдаг уламжлал тогтсон байлаа. Харин өнөө жил Монгол улсын ерөнхийлөгч энэхүү одон гардуулахыг хойшлуулсан гэж мэдээлж байна. Их эзэн Чингис хааны мэндэлсний 859 жилийн Монгол бахархлын өдрийг тохиолдуулан